сэргэлт хэлээс шашин ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Харин бүр үзэгчтэй манай хөтөлбөр. Тэр үзэгчтэй хөтөлбөр зочны цагаар үргэлжлүүлж байна. За зочны цаг хөтөлбөр маань энэ удаад үзэгч та бүхэнд төрийн ордноос хүрч байна. За улсын хурлын гишүүн чин зөрөгтэй. За төрийн албаны хувьд орж байгаа нэмэлт өөрчлөлтийн тухай яг одоо ярилцах гэж байна. Ингээд танд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэр төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах шалтгаан шаардлага юу байноу гэхэлэр ерөөсө сумдад ажиллаж байгаа төрийн захиргааны алба хаагч гэдэг хүн байхгүй болчлоо гэдэг. А гítэл нөгөө талдаа энэ асуудлыг яаж шийдэх вэ гэдэг асуудлыг ер нь хуулиар зохицуулъя гэдэг ингээд нэмэлт өөрчлөлт оруулж байгаа юм. Хамгийн гол концепцээ та эхлээд ярихгүй юу? Ер нь Монгол Улсын засгийн газар өөрөө төрийн албан хаагчдийнхаа хувьд ажил болгох чинь тэр утгаараа бол төрийн албан хаагчдыг ажиллаж амьдрах одоо аж тогтоо нөхцөл байдлыг бүрдүүлэх салин хөлс нийгмийн хамгаалал нийгмийн баталгаа тоолуутаа асуудлыг төр одоо өөрөө хариуцж шийдэх ёстой гэж ийм одоо зарчимтай. За яг хөө төрийн албаны тухай хуулинд улсын хурлын гишүүдийн хамт өөрчлөлт оруулах хуулийн төсөл өргөн бариад өчигдөр төрийн байгуултын байнгаар хилцсэн, дэмжсэн маргаашин нэгдсэн одоо чуулганаар энэ хуулийн төслийг хилцэх эсэх нь бол орно. Тэгээд ингээд одоо дэмжигдэх юм цааш тад анхны хилцүүд бэлдээд явах уу гэж. Ер нь одоогийн байдлаар сумдын засаг дарганы хамгийн газарт ажиллаж байгаа албан хаагчдын салин хөлс нийгмийн баталгаа маш их том байна гэдэг асуудал сүүлийн 2-3 жил байнга яригдчихж байгаа. Өнөөдөр бол сумд удаа ажиллаж байгаа эрүүл мэндийн эмч ажилчид, боловсролын багш ажилчдын цалингийн доод хэмжээ бол нэг 850 мянга төгрөг байна. Гэтэл сумын одоо засаг дарганы хамгийн газарт удаа ажиллаж байгаа төрийн албан захиргааны албан хаагчдын зоо цал доод цалингийн хэмжээ нь 615 мянга төгрөг байна л та. Тэгээд дээр нь бол сумын суманд удаа ажиллаж байгаа багш нар, эмч нарт бол 3 жил тутам, за багш нарт 5 жил тутам, за мөн бас онцгой цагдаагийн албан хаагчдад одоо бас 5 жил тутам мөнгөн одоо урамшуул олгодог ийм хууль эрх зүйн зохицуултууд үйлчилж байгаа. Гэтэл сумын засаг дарганы хамгийн газарт удаа ажиллаж байгаа төрийн захиргааны албан хаагчдад энэ одоо 5 жилд нэг удаа олгодог мөнгө урамшуул бол байдаггүй. Тийм учраас бол бас төрийн албан хаагчдад төр ижил тэгш одоо хандах хэрэгтэй гэдэг үтнэсээ энэ хуулийн төслийг бол бас боловсруулсан. За хоёр дахь асуудал нь суманд удаа ажиллаж байгаа төрийн албан хаагчдын цалин хөлс нийгмийн хамгааллын асуудлыг саймгүй байгаа толботойгоор өнөөдөр нэг нөхөлөс сумын засаг дарганы хамгийн газарт одоо ажиллах төрийн захиргааны албан хаагч бол олдохгүй нэ гэдэг асуудал маш их гарч байгаа. Би хуулийн төсөл боловсруулах явцтай төрийн албаны зөвлөлөөс бас судалгаа авч үзсэн. Нийтдээ 1338 төрийн албан хаагч хүн сумын хамгийн газарт удаа ажиллаж байгаа албан хаагчид ажлын байрнаас нь чөлөөлөгдсөн, өөрчлөгдсөн байна. 850-д хүн нь бол өөрийнхөө хүсэлтээр ажилласаа чөлөөлөгдсөн байна. За 330 гаруй төрийн албан хаагчид нь өөр одоо ажил албанд шилжих замаар ажлын байрнаас нь чөлөөлөгдсөн байна. За энэ бол юутай холбоотой гэхэлээр ер нь энэ сумын засаг дарганы хамгийн газарт ажиллаж байгаа төрийн албан хаагчдын салин хөлс нийгмийн хамгаалал нийгмийн баталгааны асуудал одоо маш одоо сул байгаа толботой байна. За хоёр дахь одоо шалтгаан нь төрийн албаны одоо зөвлөлийн үйл ажиллагаатай холбоотой. Өөрөөр хэлбэл төрийн анхан шатанд одоо ажиллаж байгаа төрийн захиргааны албан хаагчдыг төрийн албаны одоо шалгалт авдаг, ажлын байрны тодорхойлолт одоо гаргадаг. Энэ одоо бас асуудалтай холбоотой юм зүйл үздэг. Тухайлбал зөвхөн сургууль одоо дөнг сургууль төгссөн залуу сумын давгийн газарт ажилд орох ихлээр заавал одоо 3-аас доошгүй жил ажилласан байх ёстой гэсэн юм шаардлага тавьдаг учраас олвол тэнд одоо сум одоо олдохгүй байна. Хоёр дахь асуудал нь сумын давгийн газарт ажилд орохын тулд мэрэгжлийг боловсролын яамнаас гаргадаг мэрэгжлийн боловсролын индексээр аваад үзэж ихлээр тухайлбал одоо санхүүч хүн болоо заашгүй санхүүч л байх хэрэгтэй. Нийгмийн ажилтан бол заашгүй нийгмийн ажилтан л байх хэрэгтэй гэдэг. Ингээд мэрэгжлийг нарийн одоо хит одоо бас наривчлан одоо заагаад байгаа юм байна. Тийм учраас энэ ажлын байрны тодорхойлолт одоо гаргаж байгаа мэрэгжлийг хит одоо бас наривчлан заадгийг бас өөрчлөх хэрэгтэй гэдэг. Ийм одоо асуудлууд байна. Ийм одоо хэд хэдэн одоо шалтгаан байгаа учраас сумын давхны газарт бол ажиллахын олдохгүй нэ гэж. Өнөөдрийн байдлаар төрийн албан зөвлөөс авсан мэдээгээр бол сумын засаг даргын давхны газарт 1200 орчим ажлын байр сул байна.
За тэг ингээд төрийн албаны зөвлөс сонгон шалгуур зарлаад ажлын байранд авъя гэхлээр нөөцд бүртгэгдсэн байхгүй байгаа учраас ажлын байр нь нөхөгдөхгүй бол байна. Хоёр дугаарт нөгөө миний хэлээд байгаа тэр нөгөө усад ажилласан жилийн шаардлага нь өндөр ажлын байрны мэрэгжлийнх нь тодорхойлт орж байгаа тэр шаардлага нөхцөл нь өндөр учраас бол бас залуучууд одоо орж чадахгүй байна гэсэн ийм асуудлууд байгаа учраас ингээд энэ 1200 оронтой ингээд өнөөдөр хүртэл нөхөж чадахгүй. Тийм учраас бол төрийн албаны зөвлөл бас одоо зохих журам төрийн албаны хуулинд өөрчлөлт оруулаад тэр ажлын байрны тодорхойлолтын зааж байгаа нарийн одоо мэрэгжлийн наривчлал заадгийг бас жоохон хөнгөвчилж өгч байгаа. За сумын давгийн газарт одоо анх одоо ажилд орох гэж байгаа албаах заавал төрд 3 жил одоо ажилласан байх ёстой гэдэг шалгуурыг бас одоо өөрчилж байгаа. Ингэснээр нь бас одоо тэнд одоо ажиллах төгсөл боломж нь сайжрах болов уу гэж. Хоёр дахь асуудал нь салиг ус одоо бага байх учраас сумын засагдрын хамгийн газарт 5 жил ажилласан бол 5 жил тутам 6 сарынхан цалинтай тэнцвэр хэмжээний одоо бас мөнгөн урамшуул олгодог байя гэдэг хуулийн одоо төслийг бол өргөн барьсан. Ингэснээр яг хөтөр сумын тамгын газарт одоо ажиллаж байгаа төрийн захиргааны хамгийн шатны нэгжид одоо ажиллаж байгаа төрийн албаагч салиг ус нэмгдэх юм бас одоо тогтвор сурчилтай өөрөвтэйлтэй одоо ажиллах нөхцөл боломж нь бүрдэх болов уу гэж үзэж байгаа. Нийтдээ нэг сумын тамгын газарт нэг 5-аас дээш одоо жил ажилласан нэг 1534 хүн байна гэсэн тооцоо судалгаа гаргасан. Тэгээд 2023 оноос одоо энэ мөнгө оруулалтыг олгож эхлэх гэх юм бол нэг ирэх жил бол 5 тэрбум төгрөг шаарддаг юм байна. За тэгээд цаашдын жил тутам бол нэг 1 орчим тэрбум төгрөгийн нэмэлт одоо санхүүжилт одоо шаардах юм байна гэсэн. Ийм одоо байдлаар хуулийн төсөл өргөн мэрс. Тэгээд энэ одоо хууль батлагдах юм бол сумын засагдрын тамгын газарт ажиллаж байгаа төрийн захиргааны жиг албаагч сумд одоо ажиллаж байгаа онцгой байдал цагдаа багш эмч нартайгаа адилхан 5 жил тутам одоо мөнгөн одоо урамшуулалт авдаг болох юм. Цалин хөлсний нэгэн батлагын одоо сайжрах юм. Нөгөө талаас төрийн одоо ажил үйлчлэгийг үүсгэж төрийн албан хаагчдад төр бас ижил тэгш одоо хандж байгаа ийм одоо боломж нь бүрдэх юм байна гэж бодож энэ хуулийн төслийг бол өргөн барьсан гэдэг нь хэлэлцэж байна. Таны ярьж байгаа сайн одоо төрийн албан хаагчдад олох тухай урамшуулалт төсвийн тухай хуулийн дээр жишээлбэл тусаагүй байна гэж ойлгоч. Өнөөдөр эрх оны төсвийн төслийг одоо хилцээд явж байгаа тийм үү. Тэгэхээр одоо энэ яриад байгаа зардлууд эрх оноос эхэлж болохоор байна уу? Эсвэл тэрний дараа жилээс гэсэн төсөөллөөр одоо нэмэлт өөрчлөлтөд оруулж ирээд хилцүүлэх гээд байна. Тэгэхээр бид бол энэ хуулийг босруулаад хавар 6 сард засгийн газар санал авахаар өгсөн гэж засгийн газар санал өгсөн. Бидний одоо анх одоо босруулсан байдлаар бол 23 оноос энэ хуулийг хэрэгжүүлж эхлэх гэсэн ийм одоо байдлаар болсруулсан. Яг энэ жилийн төсвийн төсөл дээр бол тусч орж ирээгүй. Гэхдээ одоо өнөөдөр 2023 оны төсвийн төслийг одоо бас хилцүүлэх хилцүүлгүүдийг одоо өрнөж байна. За ялангуяа миний би одоо бас 2023 оны улсын төсвийг судалж санал болсруулах их хурлын дарганы захирамжаар байгуулах ажил лист бол ажиллаж байгаа. Тийм учраас бол энэ одоо хууль батлагдвал энэ мөнгө оруулалт олохтой холбоотой 5 тэрбум төгрөгийн их үсрийг бас одоо яаж гаргаж шийдэх үү гэдгийг бас ажлын хэсгээр эдгээр бас ярих бол өгсөн бодолтой бол байна. Хоёр дахь асуудал нь засгийн газараас төсвийн тухай хууль боловсруулж оруулж ирэхдээ мөн одоо бас төрийн албаны тухай хуулинд бол өөрчлөлт оруулж ирэх асуудал орж ирсэн байгаа. Өөрөөр хэлбэл орон нутгад одоо ажиллаж байгаа орон төрийн захааны албан хаагчдад орон нутгийн одоо нэмэгдэл одоо олгохдаг байх гэсэн юм хуулийн зохицуулт бол орж ирсэн. Тэгэхээр бидний одоо боловсруулагдсан хуулийг Улсын хурал хэлцэсгийн шийдчих юм бол төсвийн тухай хууль болоод төсвийн тухай хуулийг дагалдан их хурлд одоо өргөн барьсан төрийн албаны тухай хуулинд өөрчлөлт одоо оруулах энэ хуулийн төслүүдтэй хамтдаад одоо хилцээд одоо явах зүйтэй гэсэн юм бас байсвартай бол байгаа. Тэгээд энэ төсвийн одоо хилцүүлгийн явцад мөн одоо тэр дагалдан их хурлд одоо өргөн барьсан төрийн албаны хуулинд өөрчлөлт оруулах хуулийн төслүүдтэй хамтдаад одоо хилцээ явах юм бол бас одоо тэр төсөв мөнгөтэй холбоотой асуудал за хэрэгжүүлэх хугацаатай холбоотой асуудал энийг мөр шийдээд ингээд хилцээ явах одоо боломж нь бүртгэл өгч бодож байна. Сум дээр одоо 1338 ажлын байр сул байна гэсэн юм статистик та хэлж байна. Тэгэхээр одоо тэгвэл энэ их сул оронтой байгаа юм бол сумын ажил юу нь явдаг юм уу гэжтэй. Энэ сул оронтойгоо яаж нөхөж байгаа? Энийг ямар байдлаар шийдэж байгаа? Эсвэл бол магадгүй нэг хүн хоёр хүний ажлыг хийгээд тэнд цалин нь бүр илүү өсөх ийм боломж бас сум дээр байж болох хэсгээр ямар нэгэн санаа энэ хуулийн цэл дээр байгаа. Яг нь ер нь бол одоогийн байдлаар 1338 хүн
ажилласан ажлын байрсан чөлөөлөгдсөн байна гэсэн бид рүү тоолсон шүү дээ. Тэгээд эдгэрийг одоо ингээд төрийн албаны зөвлөл нөгөө төрийн албаны сонгон шалгуур зарлаад ажлын байранд зарлахлаар хүн одоо олдохгүй байна гэдэг байгаа юм билээ. Яг нэг нэгдүгээрт бол нөгөө төрийн албаны шалгалтанд тэнцэтсэн нөөцөнд одоо бүрдэгдсэн хүн одоо бас байхгүй байна. Хоёр дахь асуудал нь ажлын байр зарлаад ерөөсөн залуучууд шалгалтанд одоо бас орж ирэхгүй байна гэдэг асуудлууд байна. Энэ бол миний хэлээд байгаа тэр хоёр шалтгаан байна. Нэгдүгээр нь цалин хөлс багтай холбоотой асуудал. Сумд одоо ажиллаж байгаа төрийн албан хаагчдаас хамгийн одоо бага цалинтай нүдсэндээ энэ сумын хамгийн гацад ажиллаж байгаа төрийн захиргааны албагч болчиход байна шүү дээ. Хоёр дахь асуудал нь төрөний хэлсэн тэр нөгөө төрийн албаны сонгон шалгалтын холбоотой ажиллаж жилийн нөхцөл бодлолтой холбоотой бас тэр нь яг нэг мэрэгжлийг наривчлан нарийн одоо бас боловсрол дийн тгсэр одоо заадагтай холбоотой асуудлууд байгаа. Тэгэхээр энэ асуудлыг нь одоо бас яг нь төрийн албан зүйл ярьж хаад нэлээд одоо бас өөрчилж хөнгөвчилж байгаа. Тэгэхээр ингээд бас боломж гарах уу гэж. Одоо тэгэхээр 1300 гаруй хүн ажилласан чөлөөлөгдөд орон гарцсан ажлын байр сул байна гэхдээ ерөөс ажиллана хийгдэхгүй бас хийдээд байна гэдэг асуудал бас байна уугүй бас ара уугүй гэж болоод нэг хэсэг нь бол яг хуу зарим нэгэн давхар одоо бас үүрэг гүйцэтгэл явж байгаа асуудал бол би ихэнхэн дандаа нөгөө төр одоо ажиллаж байгаа усууд энэ ажлын байн дээр ажилладаг шүү дээ. Тийм учраас бол эднийг эдгэрийг бас жинхэнэ одоо төрийн захиргааны жигкэмт албаач одоо болгох төр одоо тушаалтай төр одоо томлоотой ажиллаж байгаа асуудал юм бол төрийн албаны хуулинд нийцүүлж өөрчлөх ийм л асуудлууд яг одоо бас яригдж байгаа гэж ойлж байна. Суманд ажлын байр байхгүй учраас хүмүүс бүгдээрээ хотод ажиллаад байна гэж ойлгоод байдаг. А тэнд ажилтай байгаад орлоготой байвал суманд хүнтэй байна гэдэг. А бүгд л одоо Улаанбаатар руу тэмүүлээд байгаа тийм. Тэгэхээр магадгүй энэ санал болгож байгаа хөшүүрэг зүгээр сум руу чиглэх урсгалыг ямар байдлаар нэмэгдүүлнэ гэж яг энэ үндслэлүүдээр таны саяны хэлдэг нь урамшуулыг олгоё гэж оролж ирж байна. Ер нь бол үндсэн хуулиараа иргэд чинь ажиллаж одоо амьдрах газар өөрөө сонгох бүр эрхтэй. Тэгэх хаана одоо тэр ажлын байр олдоцтой байна? Хаана одоо тэр хөдөлмөрийн үнэлэмж илүү байна уу? Хаана тэр ажиллаж амьдрах нөхцөл боломж илүү боломжтой байна уу? Тэр газар руугаа л усууд одоо бас явах нь ойлгомжтой шүү дээ. Тийм учраас бол ер нь цааштай бидний Улаанбаатар хотын төвлөрлийг одоо сааруулъя гэвэл Улаанбаатар хотыг хөгжүүлэх зэрэгцээр нь орон нутгийг бас одоо дэмжих хөдөө орон нутгууд ажлын байр бий болгох төрийн албан хаагчдын ажиллаж амьдрах нөхцөл боломжийг нь бүрдүүл. Ялангуяа ипотекийн зээл гээл байна. Энэ ч ерөөсөө аймгийн төв Улаанбаатар хотод л хэрэгжиж байгаа төсөл шүү дээ. Сумын одоо хэмжээнд одоо энэ ипотекийн зээл хийх хүрээнд орон сууц баригдаад орон сууцнд одоо арч орж байгаа төрийн албан хаагч гэж байхгүй. Ипотекийн зээлд одоо хамрагдчихж байгаа төрийн албан хаагч хүмүүс сумд байгаа төрийн албан хаагч хүмүүс бол эсвэл аймгийн төв дээр очиж орон сууцтай болно эсвэл хотод ирж орон сууцтай болно. Тэгэд хаана нөгөө орон сууц нь байна уу? Тэрлүүгийн шилжих хөдөлгөөн яаг вэ? Тийм учраас бол зөвхөн одоо цалин хөлстэй холбоотой асуудлыг шийдэх. Ер нь төрийн албан хаагч ч ер нь нийт иргэд хөдөөгийн иргэд тэр сум орон нутгатаа бас ажиллаж амьдрах тэр нөхцөл боломжийг бүрдүүл. Ялангуяа тэр орон сууцны хөдөлсөн хангамжийг нэмэгдүүл. Ипотекийн зээлийг сумын хэмжээч гэсэн одоо бас хөртөмжийг бий болох асуудлыг бид одоо бас анхаарахгүй бол энэ ажлаа цааш нь шийдэхгүй зөвхөн одоо салин нэмснээр бол шийдэхгүй. За хуучин бол сумын одоо имлэгт одоо ажиллаж байгаа төрийн албан хаагч, сургуульд одоо ажиллаж байгаа төрийн албан хаагчд бол сумын дахмын газарт одоо ажиллах их сонирхолтой гэдгээс араа салинаар илүүс үүс. А сүүлийн 3-4 жил чинь бид нөгөө нийт одоо масс төрийн албан хаагчтай масс нь байна гэсээр яжгаад имлгийн одоо имч ажилтнуудын салин, боловсролын багш ажилтнуудын салин бас жаахан ара ахиу нэмээд явцсан учраас нөгөө томгийн газарт ажиллаж байгаа төрийн захиргааны албан хаагч тасаа тэр багш имчний салин нэлен дэш шин татагдчихад байгаа. Тийм учраас бол одоо харин томгийн газартаа сургууль имлгээс одоо шилжиж ажилд орохгүй шүү. Томгийн газарт ажиллаж байгаа олоод аль болохоор имлэг рүүгээ шилжиж ажиллах, аль болохоор одоо боловсролын байгууллага шилжиж удаа ажиллах ийм одоо урсгал бий болчиход байгаа. Тийм учраас бол цаашгүй төрийн албан хаагчдыг тамгаас ажиллаж байгаа албагчид салин одоо нэмэгдүүлэх энэ бол нэг л алхам. Зөвхөн энэ мөнгө оруулалт хийснээр бол тэнд одоо хүн одоо тогтмол сурчлалтай өргөтэлтэй ажиллах нөхцөл 100% одоо хангахчлаа гэж одоо хэлэхд бол хэцүү. Гэхдээ яг бас нэг одоо алхам одоо бас урагш бас ахих юм орон нутгад анхан шатанд
төрийн захиргааны одоо үйлчлэгийг иргэдэд одоо хөрвүүлж чад төрийн захиргаанчиг албаагчдын бас цалин хөс мөнгөн одоо оролцох нэмэгдэхэд нэг бас алхам одоо болох юм аа гэж бид төлөвлөж байгаа. Төрөө одоо хэлсэнчлэн нөгөө орон хотод орон сууцны ипотекийн зээл 6% хүүтэй байгаа л хөдөө орон нутагт 3% тий хотод үрдчлээ 30% байгаа л хөдөө орон нутагт магадгүй 10-аас харьч гэдэг юм. Энтэй яаж уялдах вэ? За энэ бодлого нөгөө таны хэлдгээр аймгийн төвдөр хэрэгжээтэй бол дахиад сум өнцгөрсөн хэвээрээ байх юм шүү. Ер нь бол тийм л дээ. Энэ ипотекийн зээл чинь бол сумд ерөөсөө хэрэгжихгүй байхгүй. Одоо хүн ам их төвлөрсөн тоол манай Өрөнгөн аймгийн Харан суманд л нэг цөөхөн айлын орон сууц баригдсан. Ипотекийн тэн иргэднүү ипотекийн зээлд хамрагдах асуудал яригдчихж байгаа. Аймгийн төвдөр бол орон сууц баригдаад ипотект орж байгаа. Бусад одоо аймгийн төвөөс анслагдсан юм уу? Эсвэл одоо хүн ам цөөхтэй сумдуудад энэ ипотекийн орон сууц баригдаад тэгээд тэр нь ипотекийн зээлд орж байхгүй байхгүй. Тэгээд тэнд ажиллаж байгаа төрийн албаагч чинь бас нэг ажиллаж амжих нөхцөлөө сайжруулахын тулд зайлшгүй орон сууцнд орхиг бол эсвэл одоо аймгийн төвдөр баригдсан орон сууцнд авах хэрэгтэй болчоод эсвэл Улаанбаатар хотод баригдаж байгаа орон сууцыг авах болчих идэх. Тэгээд тэр орон сууц авсан хүн чинь сумандаа байгаад амьдраад нөгөө аймгийн төвдөрийн Улаанбаатар хотод авсан орон сууцаа ашиглахгүй нэж байхгүй шүү дээ. Тэгэл одоо өөрийнхөө байга орон сууц аймгийн төвдөр аймгийн төвөргийн Улаанбаатарт орон сууц авсан бол Улаанбаатар руугаа шилжих ийм процесс бол үргэлжлээд байгаа юм. Тийм учраас бол тэр иргэжлийн төсөвдөр бол орж ирсэн ипотекийн зээлийг орон нутагт бол ипотекийн зээлийг хүү бол 3 болгоё. Энийг бас би бас барилгын сайдыг байнга л үлээдэг юм. Орон нутагт ядаж одоо сумын хэмжээнд наад ипотекийн зээлч очих юм очихгүй юм. Зөвхөн аймгийн төв Улаанбаатар хотод хэрэгжээд байх юм наад чинь нөгөө төвлөрт чинь саарах биш улам төвлөрөх процесс яваад байна шүү дээ. Ядаж ипотекийн зээлийг орон суманд одоо хэрэгжүүлж чаддгүй юм. Ядаж төрөөсөө орон суудсан тэр одоо сумдуудаа одоо бай би болгооч ч гэдэг 2 жил өгөлж байгаа. Тэгээ ерөөсөн нааш талхтын үр дүн болгохгүй байна л та. Уг нь бол Өрөнгөн аймаг бусад аймагтай харьцуулахад Улаанбаатараас аллагдсан зайн гайгүй баймар хотод хамгийн баг ойрхон доор 400 гаруй км гэж бодглох. Тэгтэл тэнд сумдад нөхцөл байдал юм бэ нэхэр бусад сумдаас нэлээд төвхтэй байх гэдэг юм л та. Тэгэхээр одоо энэ урамшууллуудыг заа ингээд хилцэгсгийн дэмжээд нэмэлт өөрчлөлтийг дэмжээ батлаад гаргаад ирлээ гэхэд энэ орон тоон дээр очих хүмүүс бэлэн байна уу гэдэг асуудал байгаа юм. Шалгуураадын намсахаар яаж ажилтнууд ажиллах хүчний идэвхжүүлэх вэ гэдэг нэг асуулт одоо бас их төвөгтэй байгаа юм л та. Тий, ер нь бол тийм л би түр хэлсэн шүү дээ. Тэр 1300 гаад ажлын байс хол байна гэдэг. Тэгээд тэнд чинь нөгөө сонгон шалгуулалтанд зарлахлаар усууд орохгүй байгаа. Тэгээд орон сууцны хөдөлгөөнч муутай, салхиус муутай нь холбоотой л байх шиг байна. Дээр нь тэр миний түрүүн хэлээд байгаа тэр төрийн албаны зөвлөл хуулийн дөрчд оруулаад сумын давхын газарт ажилд орж байгаа бол заавал одоо төрд 3 жил удаа ажилласан байх ёстой гэж шалгуурыг нь авахгүйсэн. Хоёрдугаарт тухайн ажлын байранд орох гэж байгаа төрийн албан хаагчийн мэрэгжлийг одоо яг одоо нарийн одоо боловсролын яамнаас гаргадаг боловсролын индексээр тодорхойлохлоор хит нарийн болчих болохгүй байна. Хөдөлмөрийн яамнаас тодорхойлж зарлж байгаа хөдөлмөрийн тэр мэрэгжлийн одоо индексээр зарлж байгаа юм ба тэрүүгээр одоо зарлдаг болооч шигэ. Тхиим бол одоо яг одоо нийгмийн ажилт нь зөвхөн нийгмийн ажилт юм биш. Нийгмийн ухааны ч юм уу салбар бол тэр одоо нийгмийн ажилт гэдэг дээр мэрэгжил дээр одоо болох юм а гэдэг. Ингээ жахан өргөжүүлж өгөх юм бол бас залуучуудын орох сонирхол нь бас нэлээд нэмэгдэх байх. Ажлын шалгуур үгүй болчлоо. Яг нарийн мэрэгжил заахгүй ерөнхий одоо мэрэгжил заадаг боллоо. 3 дугаарт нийт цалин хөлс урамшилт олготой асуудыг нь жахан дэмжиэд тэгээд энэ засгийн газараас орж ирж байгаа хууль батлагдвал орон нутгийн нэмэгдлэгэд 20% нэмэгдэл одоо бас олгодог одоо болно. Ингэх юм бол бас тэнд одоо залуучууд бас орон нутгад бас ажиллах сонирхол нь нэлээд бас бий болох лу гэж л одоо найдаж байна. Энэ хууль төслийн хилцэгсэх маргааш чуулганы нэг цогцолтоноор орно тийм ээ. Тэгэхээр хамгийн эргэлзээтэй байгаа юм бол нөгөө за шалгуураудын зөвлөлөд мэрэгчлүүд ингээд баг дүүцүүлэхэр болох гээд шүү дээ. Одоо салбар салбараар нь хуваадаг ч юм уу. Энэ өөрчлөлгүйхэнд бол дахиад дагалдаг хуулиуд өөрчлөлт орохоор харагдаад байна. Тэгэхээр асуудал дахиад үргэлжлээд явна гэсэн үг. Бусад хуулиудаа яаж үйл? Тэгэхээр энэ хууль батгдлуу ганцхан хэрэгч хугацааг нь 23-оноос гэхүү. Одоо шаардлагатай байгаа мөнгө урамшуул олгоход нь шаардлагатай байгаа 5 тэрбум төгрөгийг иргэчлийн төсөв дээр нь тусгаж өгөхгүй юу гэдэг асуудлыг л шийдчихвэл энэ бол тэр явчихна. А миний яриад байгаа тэр сумын засаг даргын хамгийн газар одоо ажилд анх одоо орж байгаа залуучуудын тэр ажлын аж төрд одоо ажилласан байх хугацаа тэр нөгөө мэрэгчлэн одоо ажлын байранд нь
тодорхойлолтод орж байгаа мэрэгжлийг наривчилж зааж байгаа эдгээр асуудлууд чинь хавар болоод бид нар их хурд төр яриад ажилсан жилийн нөхцөлийг нь авчихсан юм. А тэр төрийн албаны зөвлөл өөрийнхөө төрийн албаны сонгон шалгуулалтанд орж байгаа хүмүүс ажлын байр тодорхойлдог мэрэгжлийг наривчилж заадаг журам байгаа төрийн албаны зөвлөл. Тэр журамд төрийн албаны зөвлөл бол өөрчлөгдсөн. Тэгэхээр бол төрийн албаны хувьд ажилсан жилтэй холбоотой мэрэгжлийг ажлын байрны мэрэгжлийг наривчилж заадаг тэр журам хуультай холбоотой асуудлууд нь шийдэгдсэн. Шийдэгдсэн. Одоо ганцхан энэ мөнгө урамшуул олгохтой холбоотой асуудлыг ирэх жилээр хэрэгжүүлэх үү, хэрэв хэрэгжүүлнэг бол тэр шаардлагатай гэж байгаа 5 тэрбум төгрөгийнх нь асуудлыг 23 оны улсын төсөв дээр тусгаж өгч чадахгүй гэдэг л асуудал байгаа юм. Тэгэх юм бол ингээд бусад одоо асуудлууд нь бол шийдлээ олоод хуйлданд нь өөрчлөлт ороод дээр нь төрийн албаны зөвлөл өөрийнх нь журам өөрчлөлт оруулаад тэр ажлын байрны тодорхойлолт гаргахтаа мэрэгчдийг яг ингээд хатуу наривчилж одоо боловсролын индексээр наривчилж одоо тогтоод гэдрээ журмаан болоод тэр төрийн албаны зөвлөлийн журмаар одоо шийдэх асуудлуудаа мөс шийдэцгээе. Одоо 4 жил суман дээр ажилласан хүн байлаа гэхэд за энэ та нарын нэмэлт өөрчлөлт батлагдлаа гэж бодъё. Тэгэхээр дахиад жил ажиллаа 5 жилийн урамшууллаа шууд авахар орж ирэх үү? Хэрвээ энэ одоо бидний боловсролын хувьд батлагдвал одоогийн байдлаар яг 5-аас дээшэл одоо ажилласан 1534 хүн байна гэсэн судалгаа гарсан. Хин энэ хууль батлагдаад 1 сарын 1-ээс 23-нд хэрэгжихээр бол одоо сумын засаг газрын дамгийн газарт ажиллаж байгаа 5-аас дээшэл одоо ажилласан байгаа тэр 1534 хүн бол ирэх жил 6 сарынхаа цалинтай тэнцэх хэмжээний мөнгө урамшуулал ирэх жилдээ авчна гэсэн үг. А 4 жил одоо ажилласан байгаа хүн бол 5 дахь жилийн гүйцээгээд 24 онд яг нэг 5 дахь жилийн гүйцэтгэлээр 24 онд 6 сарынхаа мөнгөний тэтгэмжийг авах явна л гэсэн. А 3 жил ажилласан хүн байгаа бол 2 жилийн дараа 25 онд ч юм уу 24 онд ч юм уу 25 онд ч юм уу нөгөө 5 жилийн гүйцэтгэлээр 6 сарынхаа тэтгэмжийг ингээд 5 жил тутам 6 сарын тэтгэмжээ авах явна л гэсэн гэж ойлгоё. Жилдээ нэг л удаа. 5 жил тутам нэг удаа 6 сарын цалинтай тэнцэх хэмжээний мөнгө урамшуулалт авдаг байл гэж байна. Энийг нөгөө одоо төсөв дээр яаж шийдэгдлээр хоёлаа түрүү ярьсан. Зөвхөн орон нутгийн өөрийнхөө хэмжээнд шийдэх тийм боломж байх уу төсвийн хувьд? Яг орон нутгийн орон нутгад ихэнх нөхч болно. Орон нутгийн төсвийнхөө боломж тулгуурлаад энэ төрийн захиргааны албан хаагчтай 5 жил тутам нэг удаа олгодог энэ мөнгө урамшуулалт олгож гэдэг ингээд хуулинд хэлчих амархан. Гэтэл манай одоо энэ 21 аймгийн чинь 6 аймаг нь төсөө өөрөө бүрдүүлдэг. А бусад одоо аймагуд нь төсөө өөрөө бүрдүүлж чаддгүй усаас нэг санхүүгийн дэмжлэг авч явдаг. Тэгэхээр бол одоо 6 аймаг нь энэ мөнгө урамшуулыг олгоод бусад 15 аймаг нь олгож чадахгүй ингээд нэг хууль гаргасан биш алаг цаг болоод ингээд төрийн албан зүтгэж байгаа албан шатныхаа нэгжийн төрийн захын албаагчтай тэгш бус одоо хандсан ялгуучтай хандсан асуудал үүсчих юм бас асуудал бол байх юм. Тийм учраас бол зайлшгүй улсын төсөвт одоо тусгаал аймагуудад олох санхүүжилтийн хэмжээнд нэмэлт одоо явах бас бол өөр одоо арга бол байхгүй л гэж үзэж байна. За цаг цаг оргсон танд баярлалаа. За үзэгчдээ өнөөдөр үзэгчдээ бүнтэй улсын хурлын гишүүн чин зөрг уулзаж ярилцлаа. За төрийн албаны тухай хуулинд нэмэлт өөрчлөлт орж байгаа. За яг ямар нэмэлт өөрчлөлт орж байгаа вэ гэдэг сэдвээр манай энэ өрөөнд чи үзэгч та бүхэнд мэдээлэл өглөө.